За, сайн байна уу? Ингээд за манай байгууллагаар үйлчлүүлэгч гэр бүлийн маань виз ингээд амжилттай гарсан байна. За, манай хоёр үйлчлүүлэгч маань бол 5 саяын зээл буюу материал бүрдүүлэлтийн мэдээлэл зөвлөгөөгөө аваад хүлээлгэн өгөхөд бүх материал одоо ингээд бэлдүүлсэн байгаамаа. 8 сарын 7 сарын 19-нд материалаа өгөөд 8 сарын 3-нд ингээд виз амжилттай авсан байна. За, одоо бол манайхаас ингээд хилээр гарах зөвлөгөө болон онгоцны тийз захиалга энэ тэрийг хийлгүүлж байгаа. Ер нь бол хувиараа бизнес эрхэлдэг бөгөөд караоке бар, рестораны чиглэлээр түрээслэн үйл ажиллагаа явуулдаг байсан. А үүн дээр нь бол гэрээ нотариал батлах үйл одоо нөгөө нэг бичиг баримтынхаа материалыг шалгуулад нэмэлтээр бас юу оруулбал бас зүгээр гэдэг мэдээлэл зөвлөгөөгөө аваад 5 саяын зээлийг манай байгууллагаар үйлчлүүлээд ингээ виза авсан байгаамаа. За, танд баяр хүргэе. Таны ингээд одоо сэтгэл манай байгууллагаар үйлчлүүлсэн сэтгэл нь ямар байна вэ? За, ингээд танай байгууллагаар үйлчлүүлээд сэтгэл маш өндөр байна. Бид тэр одоо хувиараа бизнес эрхлэгчээр материалаа бүрдүүлж өгсөн. Тэгээд 5 саяыг байршуулах боломжгүй байсан. Аа, тэгээд танай байгууллагаар үйлчилснээр бол 5 саяыг хоёулаа тус бүрдээ байршуулж зээлийн үйлчилгээгээ аваад тийм, зээлийн үйлчилгээг аваад одоо ингээд амжилттай виза авсан сууж байна. Одоо 8 сарын 14-нд бол одоо явах гэж байгаа. Цаашдаа бол одоо нэг жилийн мөлт виз авах зорилготой ингээ явж эхэлж байгаа. Анх удаагаа ингээ визэндээ орсон. Ер нь бол цаашдаа явхад ямар хугацаагаар явж иж нэг жилийн мөлт виз авах бололцоотой дараагийн удаа материал бас юу бүрдүүлэх үү гээд хэд хоногтой явах уу гээд бүх мэдээлэл зөвлөгөөгөө одоо ингээд аялахад бэлэн боллоо. За, бизнесийн амжилт өндөр амжилт хүсье. Дараа дараа манай байгууллага дахин дахин үйлчлүүлээрэй. За, тэгээд та бүхэн аялын виз үүсгэж байгаа бол манай байгууллагаас мэдээлэл зөвлөгөө бүх үйлчилгээг аваад хүсээрэй гэдгийг хэлмээр байна. За, баяртай. За, баярлалаа. Танай ажлын хамт олоноос өндрөөс өндөр амжилт хүсье. Маш олон хүмүүсийг ингэж Одоо бас аялын виз нь авахад нь тусалж бишээрээ тий. А ер нь бол манай байгууллагаар үйлчлүүлээд мөлт визээ авсан маш олон үйлчлүүлэгч байдаг. Дараа дараагийн одоо мэдээлэлд бас тэр хүмүүсийн сэтгэлийг оруулах болно тий. Ер нь бол нөгөө дандаа хүнээс сонсоод ингээд танайхыг сайн ингээд ер нь зорж ирсэн. Тэгээ бас амжилттай визээ авлаа. За, аялын замдаа амжилт хүсье. За, баярлалаа.